Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хууль орж ирж байгаа. Энэ гол хууль. Тэгвэл бид хэд углуургаар нь юмыг хармаар байгаа гэдэг. Иргэдийнхээ эрүүл мэнд бие биетрийн хөгжлийг дэмжих цогц зохицуулалтын тухай л ойлголтод энэ жил ярьж яригдах хэвээр. Би бол тэгж л хараад байдаг. Гэтэл бидэнд юу байна гэхээр зэрэг хоёр том тогтолцоо байгаа байхгүй. Эрүүл мэндийн тогтолцоо, боловсролын тогтолцоо. Энэ хоёр дээрийн давын өмнө бид суурьлах шаардлагатай. Тэгэхээр зэрэг үндэсний гэдэг юм уу тэр аймгийн эрүүл мэндийн газрын дэргэд итэр тэр нийгмийн эрүүл мэндийн төвүүд мөвүүд байдгийн байжээ болно. Хүн ам байгаа анхан шатандаа яах вэ? Тэр сумын эрүүл мэндийн төвүүд чи ер нь ямар чиг үүрэгтэй, ямар тогтолцоод юу явуулдаг газар байх юм бэ? Энийг нэг тодорхой болгоомор байна. Нэг. Хоёр дугаарт энэ боловсролын байгууллага дотор СУБ, ЕБС хоёрынхоо сургалтын хөтөлбөр дотор хүүхдүүд эрүүл мэндийн боловсролоо олж авч чаддаг, эрүүл аж төрөх зан үйлдэл төлөвшөж чаддаг, тэгээд өнөө бие биетрийн хөгжлийг хангаж чаддаг энэ гурван асуудал нь орж байгаа юм уу, яаж оруулах гэдэг юм бэ? Тэгээд тэрнийг үнэлдэг үнэлэмжийн тухай юм байх болно уу? Тэгэхээр зэрэг хүний нас хүйсийн онцлогт нийцсэн нормативуд байх шаардлагатай. Тихгүүгээр зүгээр л үлгэр яриад яваад байгаа хөөхгүй. Нийгмийн эрүүл мэндийн талаар ингэж байгаа, ингэж эрүүл мэндийн боловсрол дээшлүүлж байгаа, ингэж нийтийн биеийн тамирыг хөгжүүлж байгаа гэж яриад байна. Нормативчл л да. 14 настай эрэгтэй хүүхэд 100 хэдэн хугацаанд гүүх ёстой юм. Эмэгтэй хүүхэд хэд гүүх ёстой юм. Гэхдээ ингэж байж л наадах чинь яг ам орон шүү дээ. Энүүнийг нь яаж хараад энэ юм дотор тусч ороод байна вэ? Энэ л одоо бидэнд хамгийн гол зүйл энд байх ёстой гэж би хараад байна. Дараагийн нэг зүйл энэ иргэдийн эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлээд байгаа орчныхаа асуудлыг бид харах анзаарах ёстой. Тэгэхээр өвчнөөрөнч дамжуул, орчноорөнч дамжуул судалгаагаа хийж чаддаг тэр тогтолцоо нь баймаар байна. Тэрүүн дээрээ тулгуурлаад тэр шалтгаан нөхцөлийг арилгаж чаддаг бодлого хөрөнгийн асуудал бидэнд чухал. Давын өмнө усны шин асуудлаас болоод олон иргэд хохирч байна. Тухайн бүс нутгийн өөрийнх нь усны одоо агууламжаас хамаарат хүмүүс маш их эрүүл мэндээр хохирч байгаа ийм зүйл бий. Тэгвэл ундны усны стандартад энэ усыг нийцүүлэх талаар бид юу хийх ёстой юм бэ? Энийг ямар хугацаанд баталгаажуулж тэрийг хангаж чадахгүй байгаа бол ямар арга хэмжээ авах ёстой юм бэ? Энэ л бидний хамгийн өмнө тулгамдсан зорилт. Сая тэр одон туяа итергээд 10-р гишүүд өнөө сахарлаг ихтэй бүтээгдэхүүний онцгой албан татварын тухай оруулж ирж ийн лээ. Энэ яг зөв байхгүй юу? Хүний эрүүл мэндэд нөлөө үзүүлээд байгаа бүтээгдэхүүн үйлдвэрлээд байгаа энэ үйлдвэрүүдээ яах вэ? Эмпертоо яах вэ? Үгүй үнэхээр л өвчлүүлдэг нь үнэн эрүүл мэндэд нь сөрөг нөлөө үзүүлдэг нь үний юм бол одоо тэгээд мөнгө цагаан нүд улаан гэдээ яваад өх юм уу? Эсвэл энэ мний чинь хязгаарлалж барьж энэ ирээдүйнхээ эрүүл мэндийг хамгаалах юм уу? Энэ л асуудал шүү дээ. Тэгээ явж явж эцсийн дүндээ нийгмийн эрүүл мэндийн асуудал дээр иж бүрэн үнэлгээ хийдэг тогтолцоо хэрэгтэй. Тэрүүн дээр тулгуурлаад төсөв хөрөнгөө гаргаж чаддаг тэр асуудал нь хэрэгтэй. Ерөөсөө энэ хуулийн амьдрах амин сүнс эргээд энэ хууль гарснаар иргэд болон төмөнд маань наалдах наалдсан энэ л агуулмж дотор байгаа л гэд би хараад байгаа. Тэрнээс биш маш олон харилцааг зохицуулаад яриад байж болно уу? Барьж авах юмтай үлдмээр байна шүү дээ. Инүүнийгэл одоо углуургаар нь харах хэвээр энэ хэр тусч орв одоо би энэ ажлын хэсгийнхнээ сайдаас асууя тэгэл За ануучин нийгмийн бодлогын байнгын орон дарга бүр үчир ануучин гүшвэ хүлээ. За баярлаа. Бачаргал гишүүн маш чухал асуудлыг хүндэж байна. Энэ нэгэнтээ бид нар нийгмийн эрүүл мэндийн талаар ярьж байгаа бол энэ иргэдэд эрүүл амьдралын хэм маягт соён гэгэрүүлэх ажлыг бага наснаас нь хэрхэн хийх юм бэ? Энэ юурын сурах хэрэг тусах ёстой юм уу гэсэн асуудлыг маш чухал асуудал юм байна. Юу нэг энэ соён гэгэрлийн асуудалд ялангуяа хүүхдүүдийн сурах хүчгийн асуудалд эрүүл мэндийн асуудал төдийгүй. Юу нэг улс орны чухал одоо хүн эрүүл явхад, хүн эрүүл амьдрахад, хүн хөгжөхөд чиглэгдсэн олон асуудлуудыг бид нар сурах хүчгийг тусах шаардлагатай байгаа. Манай ажлын хэсгийнхэн бол энэ ажлын хэсэг хуралдах үед энэ асуудлыг тавьсан. За бид нар боловсролын яамныхантаа бас ярьсан байгаа.
Тэгээ боловсролын яамныхан бол энэ дунд сургуулийн сурах бичгийг аль биесээр өөрчлөлттэй ажлыг бол эх оноос нэгдсэн журмаар хийж эхэлэх юм аа. Тэгэхээр бид нар бол энэ эрүүл мэндийн чиглэл тусгасан асуудлуудыг бас боловсруулж байгаа гэдэг хариултыг өгсөн. За тэр тустай явах хууль яах вэ? Бид нар энэ хуулиндаа яаж тусгасан бэ гэхээр хүний амьдралын зөв маягт зөв хэм маяг сурах гэдэг энэ тусгай зүйл заалтыг бол оруулж өгсөн. За эндээ бид нар энэ одоо зөв хэм маяг сурахад ямар байгууллага ямар үүрэг гүйцэтгэх юм бэ гэдгээл бид нар маш тодорхой оруулад өгсөн. За яг таны хэлсэн тэр норматив хүн яаж ирүүл байх вэ гэдгийг бол тэр хариуцсан байгууллагууд нь өөрсдөө нарийн тама гаргаад зохицуулаад батлаа явна гэсэн ийм одоо зүйлийг бид нар бол оруулсан байгаа. Ер нь би ахин нэмж хэлэхэд сая ажлын хэсгийн дарагч хэлж гэн эрүүл мэндийн сайд хэлж гэн энэ хуулийн маань хамгийн чухал зүйл юу вэ гэх ерөөсөө л өвдснийхэн араас хөөж барьж гүйч чадаад хөөж барьж чаддгүй энэ өвдснийхэн араас явдаг энэ тогтолцоог л бид нар өөрчлөё. Эрүүл мэндийн даатгалын сангаас гарч байгаа энэ мөнгийг бид нар урьдчилан сэргийлэх энэ одоо чиглэл рүү зарцуулж ийя гэдгийг бид нар бодлогын хувьд буюу хуульчин хувьд нэгэд хуйлаа батлаад өгч байгаа. За хоёрдугаар бас чухал зүйл гэвэл үүн шаардлагатай төс асуудлыг хэрхэн шийдэх юм бэ? Энэ бүх асуудлыг эрүүл мэндийн даатгалын сангаас гээ дааж чадах чадахгүй энэ хөвөрсөөр явах юм уу? Нэг бол бид нар үүнийг улсын төсөвт яаж суулгах вэ гэдэг асуудлыг хууль эрх зүйн хүрээнд нь маш тодорхой зааж өгсөн гэдгийг хэлэх хэрэгтэй. За дахиад энэ сурах бичиг болоод бусад энэ нарийн зохицуулалтаар холбогдох зүйлүүд дээр манай баяр бол дарга гүцээгт хариулт өгье. За 85 баяр бол. Энэ хариулт нь нэг л нийтээ 5 минут багтах хэрэгтэй. Одоо энэ ингээд дамжуулж ярьсараад энэ цаг амжих болно. Тойруулж ярьсараа сүүлийн мөчт нь тэр шийднэл гээд. За баяр бол 85. Нийгмийн эрүүл мэндийн асуудал бол зөвхөн энэ хуулиар биш маш олон хуулиар зохицуулагдж байгаа. Тухайлбал иргэдийн эрүүл мэнд бие биалдрыг дэмжих асуудлыг биеийн тамир спортын тухай хуулинд тусгасан. За ерөнхий боловсролын сургуулийн өмнөх боловсролын сонсдохгүй микрофон доорх. Ерөнхий боловсролын сургуулийн өмнөх боловсролын сургуулийн хөтөлбөрт бас яг энэ эрүүл мэндийн боловсрол олох асуудлыг тусгаж хэрэгжүүлнэ гэдээ боловсролын ерөнхий хууль тусгацсан учраас бид бас энэ хууль боловсруулж явах явцдаа нэг бүлгээ бүр авсан байгаа. Одоо энэ бусад нийгмийн салбарууд энэ одоо хуулийн төслийн 5.11-д заасан нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх асуудлыг улсын хөгжлийн бодлоготой төлөвлөөд явахаар болвол оруулж ирсэн юм байгаа. За мөн энэ сөрөг хүчин зүйлний нөлөөллийг судлан тогтоох асуудлын хувьд энэ өвчний хяналт сэргийлтийн асуудал хариуцсан нийгмийн эрүүл мэндийн асуудлыг үндэсний төвтөвчөнд хариуцсан байгууллага болон нийгмийн эрүүл мэндийн төвүүд дээр нийгмийн эрүүл мэндийн лабораториуд ажиллана. Ан дээр бол байнга судалгаа шинжилгээтэй тандалтуудыг хийгээд энэ тандалтаар гарсан үр дүнгээ бид бас энэ эрүүл мэндийн үндэсний зөвлөлтөө танилцуулж энэ салбар хоорондын уялдаа холбоо хангаж шийдвэрлүүлгээр хуульд бол тусгаж явсан байна. За жигжлийн бачрал гишүүн тодруулж асууя. Бого ингээд тэн тийм байгаа энд ийм байгаагүй байхгүй юм байхгүй л дээ. Угаасаа бүгд байгаа. Хамгийн гол нь энэ хууль чинь өөрөө анхдагч хууль гэж үзэж байгаа бол энэ хуулиндаа үндсэн харилцаагаар тусгаад тэр цаад хуулиндаа тэр нь задарч ордог хэлбэрээр явж ийж наадах чинь нэгдсэн тогтолцоо хяналтын чинь систем ажиллана. Тэгэхгүй одоо энэ тентхий юм ярил яриад байж чадна хэдүүлээ. Энүүнийг нэлээд бодмоор байна гэж нэг. Хоёр дахь зүйл. Үгүй хэдүүлээ энүүнийг ярьсан дээр энэ нийтийн эрүүл мэнд биеийн тамирын үндэсний хөтөлбөр гаргаад тэгээ тэрэн дотроо бүр яг хүрх төвшин, зорилт төвшин итэр бүх юм аа тусгаж багтааж оруулмаар байна. Тэгхгүйгээр бид нэг хууль гаргаад бусад хуулиудад байгаа гэж яриад энэ ярьж байгаа асуудлыг нааштай шийдэхэд бас тийм амар биш шүү. Үннийг хэл бодлогыг төвлөрүүлж зөв зүгт нь харуулад тэрлүүгээ нийт шин зөрөлдсөд. За энэ анхны хэлцүүлэлт материалчшүүнтэй бол би санал бол нэг байгаа маа. Хуучин социализм үед бидний нэг баг байхад чинь хэбэ хэбэ тэмдгийн норм хангуулна гэж байхан
хийдэг байсан. Тэр тийм юм хий гэж бачаарал дарга бол хэлээд байх шиг байна. А засгийн газар бол иргэний эрүүлэмжийн боловсролыг дэвшлүүлэхтэй холбоотой асуудлаар тогтоол гаргасан. За боловсролын сайд, батлан хамгаалагчийн сайд, хөдөлмөрийн гоолын сайд, спортын сайд, эрүүлэмжийн сайд нар хамтраад иргэний эрүүлэмжийн боловсролыг дэвшлүүлэх ийм одоо төлөвлөгөө баталж одоо ажиллах үүрэг өгсөн. Энэ одоо төлөвлөгөөг одоо 5 сайд хамтраад баталж байгаа. Энэ төлөвлөгөөний нэг хэсэг нь яг одоо таны яриад байгаа тэр одоо нийтийн биеийн тэмцэл тамир хөгжүүлэхдээ энэ эрүүл амьдралын одоо идэвхтэй амьдралыг одоо бас хөгжүүлэхтэй холбоотойгоор асуудлууд бол орж байгаа. Бид нар тэр тусгай сангийн тухай өнгөрсөн онд батлсан тэр хүрээндээ эрүүл мэндийн дэмж сангийн одоо хөрөнгө одоо бас нэмэгдүүлж байгаа. Тэр хүрээндээ энэ аа тодорхой хангамж аавна гэж байна. За сандгийн бямцагт шүү. Зүчмээ. За батчрал гишүүний хүнд асуудал маш зүг асуудал байгаа маа. Энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хууль ч гэсэн бас энэлүүл агуулгын чиглэх ёстой. Өвдсөний дараа эмчлэх энд л олон жил анхаарч эхэлсэн. Өвдөхөөс үржилэн сэргийлэх, өвдөхгүй байгаа хүмүүсийг яаж урамшуулж дэмжих вэ? Энэ л өрөөсө бодлого таг орхигдсан байгаад байна. Энэ хуулийг харахаар бас тэр тал руугаас анхаарч байгаа юм харагдахгүй байгаа юм л дээ. Асуулт асууя, хариулт өгөхгүй юу? Өнөөдөр ч бидний ингээд эрүүл мэндийн даатгал төлөөд тэгээ даатгалтай иргэд нь бол жилдээ нэг удаа үзлэг онцлох шинжилгээ үн төлбөргүй хийгдээд эрүүл мэндийн хуулиараа бид нэмэлт төсөө хэвлэх юм болвол ерөөсөл хурдан хугацаанд эмчлэл аль болох тодорхой гүйцэтгэл санхүүжлэг болцсон учраас хүмүүстээ аль эмнэлгүүд аль болох уриалгах хүлээж яваад аль болох их эмчилгээ хийх боддог болцсон. Ийм болцсон. А тэгээ одоо нэгэн сан ангалтай хөнгөтэй болцсон. А гэтэл энэний цаатал нөгөө л хөнгө л гараад байгаа юм л та. Уул нь энэ хөнгөгийг баг гаргаад иргэдэд аль болох баг өвчлүүлэх өвдөхөөс үржсэн сэргийлээд өөртөө анхаарч байгаа тэр фитнест одоо хичээлж мөнгө зарч байгаа уулын талхаад эрүүл агаар талхаж байгаа гадаа гараад гүйж байгаа заалан тоглож байгаа энэ хүмүүс ч тодорхой хэмжээгээр өвдөхгүй тулд бас өөртөө зардал гаргаад өөртөө тийм үү эрүүл мэндийн боловсралтай учраас илүү анхаарад ингээд өөртөө ч ачаал дарамт үүсгэхгүй төрдж ачаал дарамт үүсгэхгүй эрүүл мэндийн байгууллагач ачаал дарамт үүсгэхгүй яваад байгаа юм л та. Энэ хүмүүсийг улам дэмд энэ хүмүүсийг улам тийм үү урамшуулсан ийм бодлоготой олчих юм бол тэр өвддөг эмчлүүлдэг хүн чинь цөөнө. Энийг л уяж тийм үү. Ингээдхэн тулд эрүүл мэндийн боловсрал гэдгээс хүүхдийг сургуульд байхаас нахуулаад та тэ өвдөхөөс үржилэн сэргийлэх ёстой шүү. Өвдөх юм бол хэцүү байдэн шүү. Өвдөхөөс үржилэн сэргийлж ингээд юм бол төр засаг ингэж дэмждэй шүү гэдгийг ойлгуулад тэгээ тэр хүмүүс нь тийм үү. Бэн тамир спорт нийтийн бэн тамир спортыг хичээллээд ингээд явбал уул нь эцэстээ эрүүл мэндийн тогтолцоом зүв болно л та. Одоо яаж байгаа юм бэ? Өвдөх юм бол хангалттай эмчилнэ. Даатгалаа төл, даатгал өгөх юм бол дуртай газар чинь үзлэг ажиллах шинжилгээ үнгүү хийнэ. Ингээд тахаар чи улмал нөгөө өвдөхийг дэмжсэн бодлого болчиход байна шүү дээ. Энэ хуулийн дээр чи яг энэ нөгөө талд нь явж байгаа бодлого хаана байна аа?